За сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй Тэнгэр телевизийн залуу хүн юу хэрэгтэйг залуу хүн ойлгох нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. Манай нэвтрүүлгийн зочдоор Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгийн төрийн бус байгууллагын тэргүүн мөнх цул маань өргөдөн оролцож байгаамаа. За одоо бид бүхэн маань одоо мөнх цулынхаа айлрах хүрэлцэн ирсэн байна. Мөнхлөг одоо нэвтрүүлэлтэд орцгаая. За сайн байна уу? За танд энэ өдөр сайн сууж танд энэ өдрийн мэндийг хүргэе. За манай нэвтрүүлэгт одоо залуу хүн юу хэрэгтэйг залуу хүн ойлгоно гэсэн одоо залуучуудын чөлөө сэдв байгаамаа. Тэгээд таныг энэ нэвтрүүлэгт оролцохыг урьж байна. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ нэвтрүүлэгт оролцоход татгалзах юм алга. Тэгээд залуу хүний хувьд ерөнхийдөө өрхөзөл бодлоо одоо үзэгчтэй тий хэлэхэд ерөнхийдөө яхад татгалзах юм алга одоохондоо би завтай байна. За баярлалаа урилга маань хүлээж авсанд. За За та өөрийгөө үзэгчтэй дэлгэрэнгүй танилцуулаач. За намайг жаргал сайхны мөнх цул гэдэг 1990 онд төрсөн. Тэгээд ерөнхийдөө бол үндсэн мэргэжил маань болохоо баяжуулах инженер мэргэжилтэй үнэлтэй. Тэгээд ерөнхийдөө одоо энэ эрүүл мэндийн салбар руу өсвөр үе яг оюутан байх хугацаанаас эхэлж юу орсон. Тэгээд 7 жил 8 одоо бараг 8 дахь жилдээ шахуу. Яг нөхөрчгүй эрүүл мэндийн чиглэлээ баг мэрэгсэн гэж шахуу болцсон. Ажиллаж байгаа гэсэн үг. За та болгож одоо баяжуулахын инженер мэргэжилтэй гэж тэгжсэн. Тэнгүүт одоо шал өөр одоо эрүүл мэндийн гэр бүлийн салбар руу ингээд хөгс төрөн орсон 8 дахь жилдээ ажиллаж гин гэсэн. За тэгвэл та бол залуучуудаа одоо залуучууд бүсгүүчүүдийг өөрийнхөө бүсгүүчүүд бол үлгэр дуурайл болсон бүсгүүчүүдийн нэг гэж би бол таныг боддог. За тэгээд Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгийн одоо та заавал ягаад энэ салбар руу хөгс төрөө орох болсон юм болоо? Учир шалтгаан юу байсан юм бол? Анх энэ салбар руу ороход ерөнхийдөө энэ одоо 2009 онд би нэг сард үе тэнгийн сурагч нар манай одоо байгууллагаас ерөнхийдөө бэлддэг байгаа. Тэгээд энд 2009 онд одоо оюутан байх хугацаанд суралцаад тэгээд энэ салбар яагаад их таалагдсан бэхээр нэгт бид нэр яг нөхөрчгүй эрүүл мэндийн талаар ерөөсөө ээж автагаа тулж ярилцдаггүй тий. Тэгээд найз нөхдөсөө мэдээлэл авсан ч одоо яг зөв болгосон мэдээллийг сайн хүргэж чаддаггүй. Дээр нь одоо сошиал одоо ертөнцөөс авсан ч гэсэн тэр яг үннөө баттай юу гэдэг нь бас нотогдоогүй тий. Тийм учраас одоо энэ салбар руу нэг ч хүн болтоо тий ороод тий одоо өсвөр үеийнхэндээ залуучуудаа мэдээлэл түгээгээд явах нь их зүйтэй маа гэсэн бодолтойгоор салбар руу анхаа орж исэн. Тэгээд миний би одоо ингээд нөхөр охины хамт амьдардаг. Тэгээд ерөөхдөө бол одоо ингээд залуу хүн анх одоо хүүхдээ суугаад зэксүүлээд хэдэн хүүхдээ болох уу? Тэгээд одоо хүүхдээ хэдэн насны зөрүүтэй гарах уу? Анх хизээ төрөх үү ч юм те. Энэ бүх зүйлээ ерөөхдөө залуу хүн ерөөхдөө залууч их хүн өргөсөн наснаас эхлээд төлөвлөж явах хэрэгтэй гэж миний хувьд боддог. Тэгээд ерөөхдөө яагаад ингэ төлөвлөх үнэхээр шаардлагатай юм бэ? Би одоо ерөөхдөө одоо хичээл заадаг багшийн хувьд дээр нэмээд энэ салбарыг одоо авч явж байгаагийн хувьд ч юм уу те үлгэр жишээ байхыг илүүд үздэг. Яг л хүн өөрөөрөө үлгэрлэн одоо өөрөөрөө үлгэрлэнээс бол хамгийн сайн одоо сургаал хамгийн сайн сургамж гэж миний хувьд үзэж явдаг та. За та одоо гэр бүл одоо нөхөрч хүн эрүүл мэндийн талаар одоо өсвөр насны болоод гэр бүлийн хүмүүс өвлгөө өгдөг. За та гэр бүлтэйг одоо хизээ хаана анх танилцж ирсэн бэ? Гэр бүлтэй одоо би ерөөхдөө нөхөртөөгөө суугаад одоо 7 дахь жилийн нүрийг үзэж байна. Тэгэхээр оюутан байх хугацаанд нөхөртөөгөө танилцсан гэх үү. Та бол одоо өөрөө гэр бүл одоо болоод одоо өсвөр үеийнхээ одоо насны хүүхдүүдэд гэр бүлийн зөвлөгөө за эрүүл мэндийн нөхөн үрчүүн зөвлөгөө өгч багшдаг шүү дээ. Та анх нөхөртөөгөө анх хэдэн онд хаана танилцж ирсэн бэ? Нөхрийгөө би бол яг багасаа мэддэг байсан гэсэн мөртлөө ерөөсөө одоо хувь зохиол гэдэг юм уу те учрах тавилан гэж байдаг баха. Бас мөн бас хүний бас одоо одоо мөрөөдөл гэх юм уу хүсэл зорилгоо ерөөхдөө бичих тиймэрхүү зайлшгүй те ерөөхдөө одоо би ингээл одоо нөхөртөөгөө суусан он дээр мань хүүхдээ гаргасан он энэ бүх зүйлийг бол миний яг төлөвлөжсэн яг дагуу болж исэн байхгүй юу. Тэгээ ингээ ярахаар нэг төрлийн мөрөөдөл гэдэг зүйл миний хувьд бол маш их чухал байдаг юм шиг. Та мөрөөдлөг нэг бодлоо зарим хүмүүсийн хувьд хийсвэр те биелэх боломжгүй гэж боддог. Гэхдээ миний хувьд нэг бүр 7-8 жил өмнө нэг мөрөөдлөг ном уншаа тэрнийхэн дагуу дүүтэйгээ хамт нэг өөрхөн мөрөөдлөө биелүүлэхийн тулд тэгээд
нэг цаасан дээр бүр нарийн өвчлэн бүр нэг хүршлэн он сар хугацаа тэгээд юм бүр нарийн төлөвлөж исэн. Тэгээд яг тэр хугацаагаа ингээд хоёлаа ингээд ерөөхдөө ирээдүйн бараг зорилгоор бичиж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд ингээд харснаа би яг 2012 онд анхныхаа хүүхдээ гаргана гэж төлөвлөж исэн. Яг тэр ондоо би одоо яг охины төрүүлсэн байдгийг. Тэгээд яг тэр үчим би одоо тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэлтэй байсан боловч яг ингээд гэр бүлийн төлөвлөлт тал дээр одоо хамгаалалт нэр хэрэглээгүй. Гэхдээ ягаад ч миний мөрөөдлийн дагуу анхны хүүхдээ гарсан байдгийн. Дээр нэмээд 2 дугаар хүртэл нөхөртөөгөө уулзраад яг нөхрөө иймэрхүү заагаар шинтэй за нэг иймэрхүү залуу байх байхтай гэдэг сөүлдөл нь зурж исэн. Яг тэргээр би нөхөртөөгөө уулзсан. Тэгээд ерөөдөө маш хаттай хүн гэж өргөд боддог доо. Яасан гоё юм бэ те. За ингээд манай Монголын өнөөгийн нийгэмд бол одоо ялангуяа одоо та төрүүлсэн штэ гэр бүл төлөвлөлт би бол төлөвлөснийхаа дараа бол дагуу бол ингээ амьдарч байгаа гэсэн. За тэгвэл одоогийн нийгмийн залуучууд маань гэр бүл төлөвлөөгөөс болоод маш их салалт үүсэж байгаа. За хоёрдоо төрх юм бол хүүхэд өнчөрдөг шүү дээ. За та яг энийхээ дагуу одоо охид бүсгүүчүүдтэй залуу гэр бүлтэй хандж. Тэгээ ерөөхдөө шилжилтийн нас эхэлснээс хойш хүүхдүүд маань ерөөхдөө яг одоо тэгээ би яг хизээ хүнтэй суумаар байна. Хит хит насны төрөйтэй хүн хүүхдээ гарах уу те ямар мэрэгжил эзэмшгүй энэ бүгдийг төлөвлөх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо хүүхдүүд маань ерөөхдөө төлөвлөх биш. Одоо далаа дээр явж байхад нэг зав ингээд зүгээр салхины урсгалаараа явхад ямар ч аюул эрсдэл гарч ирдэг те. Тэрийг ерөөсөө мэдгүй одоо өсвөр үеийнхэн маш их алдаа гаргаж ийн. Тэгээд энэ бүх зүйлээ зорилгоо юугаа төлөвлөөгүй мэдээж төлөвлөх гэдгийг ерөөхдөө бүх хүүхдүүд маань мэднэ л дээ. Гэхдээ мөртөө яг тэрийг нэг цаасан дээр болгож юм уу яг нүдэнд харагдах бодит болохгүй байгаагаас гадна одоо тэр маань зүгээр хийсвэр болж хувирж байгаа байхгүй. Тийм учраас одоо тий хүн амьдралдаа хідэн ч хүнтэй одоо найзлан хөрж болно тий. Хідэн ч хүн одоо хүнтэй үерхэж болно. Тэр бүх зүйл дээр яг өөрөө чинь заяа мөн үү биш үү тий. Тэр бүх зүйлээ ерөнхийд нь төлөвлөж ерөнхийд нь харж авахгүй бол одоо өсвөр үеийнхэндээ ингээд ярилцаж байгаа хавцад чинь за чи ямар хүнтэй уулзах гэж юм тэгэхээр яг нэг сайхан сэтгэлтэй ч юм уу те зарим жоохон мөнгөтэй ч юм уу ажилтай ч юм уу тэгж одоо ярьж идэг. Тийм хүн яг ямар хүн бэ гэдэг ингээд нарийн сайн төлөвлөөд тэгжээч хүнтэй сууж хүүхдтэй болохгүй болвол зүгээр хийсвэрээр хин нэг хүнтэй таадаг нөгөө хүнтэйгээ сэтгэлзийн одоо те яг тэрхэн хугацаанд залуу хүн гэдгээр утга тэрхэн хугацаанд ихэд нөхөрлөөд одоо би энд хайртай гэж одоо шохоорхол үерхэл нөхөрл хайр гэдэг энэ зүйлээ ясаа ялгаагүйсээ болоод одоо тэр үнтэйгээ суудаг те суугасаа урдаар хамгийн дөрөнд төрлөө одоо төгсөр нас жахны маань бэлгийн одоо юу одоо бэлгийн харьцаанд их орж байна те энээсээ асуулаад нөгөө нэг жирэмсэн болох зарим хүүхдүүд нь одоо хүүхдгүн одоо өрх толгойлох ч гэх юм те тэгээ нөгөө сургуулаа ирээдүйн зорилго мөрөөдөл нь байхгүй болох жишээ нэг хавсар их эрсдлүүд тулгарч байгаа хгүй тэгээ одоо ингээд ихээр залуу хүмүүс одоо тэгээд би нэг ойлгоогүй ээжиж одоо суучлаа тэгээ суучаад нэг жоохоо асуудал гарахад тэн дээрээ би энэсээ эмзэглэж би энийхээс ойлгохгүйгээсээ болоод одоо салалт бий болж салалт бий болсноор одоо хүүхдүүд маань ямар олон хүүхдүүд өмчөрч үлж өмчөрсөн одоо ээж аавын хайрыг бүр аваагүй хүүхд маань ямар хүн хүмүүжлээ яаж өсөх хүлээ гэл ирээдүй одоо бидний үр хойчуудын байх байдал маш их хүнд болоод байна л та. Тэгээ бол зүгээр хүүхдүүдээ нэг бодлын баг янших гэдэг ч юм уу хүүхдүүд амар хөглөдөг байхгүй юу. Миний хүүхдүүд ядаж яг ингээд багшийнхаа хэлдгээр ингээд ягаад нэг яг ямар хүнтэй бүр ингээд зураад хааш айлуу хараадахыг багш нэг их тэгдэг. Тэгээд яг гэр бүл салтын тал дээр миний хувьд эрэгтэй эмэгтэй хүн хоёр хоорондоо учирчаад хамгийн эхлээд эмэгтэй одоо айл гэрийг эр хүн авч явах ёстой тийм үү? Эр хүн авч явах ёстой гихсэн мөртлөө яг тэрний нарийн ширийн бүх юм эмэгтэй хүн одоо ерөөхдөө төлөвлөж эмэгтэй хүн бүр одоо тэ ойр зүрийн нарийн эмэг харж идэг. Эрэгтэй хүн бол алсыг харж одоо алсыг бодож хөдөлдөг байхгүй. Тийм утгаараа одоо ч юм уу эмэгтэй хүн дор хойч хүнтэй суусан дараа нөхрөө хүмүүжүүлэх гэж миний хувьд бол би ярих гэдэг. За хүмүүжүүлэх гэхээр бүр амар зодож заншиж ч юм өөр хүн үгээрээ байлгах биш. Тэ хоёр бүний ойлголт яг л эмэгтэй хүн ярьж тайвширдаг хэлий ярьсан гэсэн эмэгтэй хүн бол тэр доороо хилчдэг. Харин эр хүний одоо бие онцлог психологоос гэх юм бол хэр орын тэр зүйлээ шууд яриа хэлээ ч юм уу тэ ойлгож чаддгүй. Тийм учраас эр хүнийг эмэгтэй хүн одоо залж чиглүүлж тэ хүмүүжүүлж явах хэрэгтэй гэж ерөөхдөө үнэлдэг тэ. Тэгээд үлгэр жишээ байханд бол нөхртөөгөө ярилцдаг. Тэгээд хосууд маань залуучууд маань хоорондоо сайн ярилцаач ээ. Тэгээд ярилцчих асуудал шийддэг болохоос биш хоёр жишээ харж сууснаар ч юм уу тэ асуудал шийдэгддэг маа гэдгийг залуучуудаа маш сайн уриалж хэлэх байна да миний хувьд бол. За баярлалаа.
За одоо Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэг маань Эрдэнэ хотноо одоо ямар үйл ажиллагаа явуулдаг вэ? За та байгуулахад талаар нэг товч харахгүй юу? За манай одоо Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэг 1994 онд анх Монголд байгуулагдаж ирсэн. Тэгээ 1995 онд Орхон аймагт үйл ажиллагаагаа явуулж анх эхэлсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө бол нөхөн өрчгөн эрүүл мэндийн цогц тусламж үйлчилгээг одоо нийт хүн амд хүргэх үндсэн зорилготой. Тэгээ ерөнхийдөө Орхон аймгийн одоо хувьд бол одоохондоо бол өсвөр үеийн комьюнити тал руугаа илүү үйл ажиллагаа нь илүү явж байгаа гэсэн үг тийм. Миний хувьд залуу хүн учраас одоо тэгээ залуучуудад яг нөхөн өрчгөн боловсролыг олгох тал дээр бас илүү одоо цаашаа ажиллая гэж ерөнхийдөө төлөвлөж байгаа. Тэгээд залуучуудаа уриалж ирэхэд нөхөн өрчгөн эрүүл мэндийн боловсрол мэдээллийг авснаар та одоо тий өөрийгөө хамгаалж чадна гэхээс биш мэдээлэл танд бол хизээч илүүддэггүй маа. Тэгээд ерөөхдөө Орхон аймгийн хувьд бол ингээд мэдлэг мэдээлэл хүрч байгаа өсвөр үеийнхэнд хүрэхэд маш илүү амархан байдаг л да. Тэгээд одоо оюутнуудад хүрэхэд оюутнууд маш их зогтдог. Яагаад би зогтгийг одоо хүртэл гайхаад ерөөсөө хүүхдээ одоо сургууль сурчлагаа тий канцер компанид ажиллаж хийгээд оюутнууд маань мэдээлэлээс их зогтдог. Гэтэ ерөөхдөө бол яг хүрэх ёстой хүмүүс нь оюутан залуус маань өөртөө байхгүй. Манай Орхон аймагч ерөөхдөө залуучуудын хот тий. Тэгээд залуучууд маань мэдээлэлээр дутмаагүй байх гэдэг чинь ерөөхдөө бас юм хэлтэй. Тэгээ залуучууд маань өөртөө мэдээллийнхаараас хөөдөг, өөртөө хаана юу байна гэдгийг олж сурдаг. Ажил хичнээн ажилдаа та завгүй байж болно. Гэхдээ та одоо өөртөө хамгаалах зөв мэдээллийг бас тэ тодорхой хэмжээний байгууллагаас авах нь танд өөрчн бас ашигтай байдаг юм шүү гэж хэлмээр. Тэгээд манай одоо Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэг өмнө 4-р микрт 4.16-ад ирээдүйн эмнэлэг гэдэг одоо эмнэлэгтэй үйл ажиллагаагаа анх эхэлжсэн. Одоо болохоор Дагнис төвийн 2 давхурт одоо ерөөхдөө офис маань ажиллаж байгаа гэсэн үг л дээ. За баярлалаа мөхцлөө. Одоо таны бодлоор залуу хүн одоо ямар байх ёстой гэдэм болоо? Тагой бодлоосоо хуваалцахгүй юу? Залуу хүн гэдэг бол ерөөхдөө эрчтэй, хүчтэй юмыг одоо ажлыг хийхэд урам зоригтой те ямар ч үйл ажиллагаанаас ерөөхдөө шантрахгүй одоо залуу нас гэдэг чинь сайхан нас биш те. Тийм учраас альва зүйлийг хийхдээ айхгүй, юмэхгүй зоригтой урдаа нэг зориг тавьдаг тэрэндээ хүрэхийн тулд чармаадаг. Тэгээ хамгийн гол нь залуучууд маань их сэтгэлтэй байвал бас их ажил үйлс явахад өндөр те. Тэгэхгүй бол одоо ингээл залуучууд маань юу болоогүй ч ус төрлөө хамаагүй орж ийн. Тэгээд орхоос ордугаар үнэхээр зоригтой үнэхээр яг сайн мэдж ийн нөхөд бас зарим нь бас өөрөө хүмүүжиж чадаагүй ч төрлөө их орж ийн ч юм уу те. Миний хувьд бол жоохон тэгээс имлэлээ санагддаг. Ягаад би хүн өөрийгөө сайн олж иж өөрөө сайн төлөвшчих те ус төрлөөгөө ордог ч юм уу тиймэрхүү байвал бас их илүү зүгээр байх те хүн өөрийгөө олно гэдэг чинь яг юу хийх гээд байгаагаа мэддэг тэгээд ахмад тастан одоо хүмүүсээ хүндэлдэг хэлэх үг нь хаана ямар үгээ хэлэх үү гэдгээ илүү сайн ойлгодог тиймэрхүү байвал залуу хүний хувьд ч гэсэн бас ажил үйлс нь бүтгийн хувьд ч гэсэн хэрэгтэй байх гэж боддог. Тэгээд би бол залуу хүний хувьд бол миний хувьд бол өөрөө байхад л ядаж чадах хийнийгээр би хүн одоо тэгээд тусалж дэмжих болох хэрээр би хүмүүс туслая дэмжиж тийм ч амар хангалуун сангалуун амьдралтай хүмүүжил ягаад гэвэл залуучууд маань одоо амьдрал яг ямар хөө байгаа бэлээ. Тэгэхээр ерөөхдөө мэдээллийн хувьд бол одоо хүмүүстэй чадах нэрийн хүмүүстэй одоо тусалж мэдээллийн хүргэж тэднийг зуучлах хүмүүст нь зуучлж явж авах гэсэн миний ажил ч юм уу тий ирээдүйн амьдрал маань ч гэсэн сайхан болж байгаа гэж ерөөхдөө боддог шүү дээ. Залуучууд байна одоо энэ нийгэмдээ одоо ямар шүү байдлаар хандаж те одоо амьдардаг юм болоо та одоо энэ залуу хүнийхээ үүднээс одоо өөрийнх нь нүдээр яаж хардیں۔ Та бодлоо болцохгүй. Залуучуудын маань хандлага талаасаа гэвэл ерөөхдөө бол одоо энэ хүнлэг гэдэг зүйлийг мөр мартцсан ба. Тэгээ ерөөхдөө хувь хүн гэдэг талаас амар илүү хүн одоо хүндсэн. Хүн өөрийгөө бодох хэрэгтэй л дээ. Тэрнээс өөрийгөө магтах хэрэгтэй. Өөрийнхөө ажилдаа урамших хэрэгтэй. Гэхдээ тэр хитрхийн бол тухайн одоо тэг хүн байтгаа эргэн тойронд хүмүүстэй нөлөөлдөг байхгүй юу? Тийм учраас одоо ингээл би одоо өөрхөн хийж байгаа ажлаа хэдий ингээд би үнэхээр сайн ажил хийж байгаа те нийгэм тустай ажил хийж байгаа гэд яриа магтаж байгаа боловч хит их би яриад ивэл энэ ямар тэний хүн бэ гэж харагдахаар те. Тийм учраас одоо хүмүүс маань жоох хүнлэг хүнтэй хандах хандлагаа жоохон одоо тэн дээр илүү залуучууд маань илүү анхаармаар байх гэж бодож. Одоо ингээд төрийн байгууллагын маань ерөөхдөө олголцоо залуучууд болчлоо. Тэгээ ерөөхдөө сайхан л энэ залуучууд маань үнэхээр ажиллаа хөдөлмөрлөөд өөрсдийн гэсэн байр суртаа болж байгаа үнэхээр сайхан байна. Дааш нөгөө нэг яг ингээд төрийн байгууллага гэднэрт ороод ингээд залуучуудаа хайрцахаар хандлага нь аим үнэхээр тийм хүндий ч юм уу яах гэж байгаа юу их гэж байгаа. Тэгээ наадах ингээд ороод гэхээр чинь хүний тэр одоо байгаа одоо
сайхан сэтгэл рүү ингээд уц цацж байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй. Тийм учраас тэр чинь үйлчлэгээ байгуулгын маань үйлчлэгээ байгуулгын хүмүүс маань хүндлээ ямар хуу хандлагатай та байгаа вэ гэж өөрөө ерөнхийдөө дүгнэлт тиймэр болцсон юм уу да гэж ерөнхийдөө харагдаад байгаа л да. Одоо яг та түрүү хэллээ шүү дээ. Одоо ингээд нэг төрлийн үйлчлэгээний байгууллага ороод ингээд харьцаагын хүүтэй үндий байдгаа ус сэтгэл рүү ус цацж байна. Одоо нэг гэсэндээ харилцааны доголдолтой байна гэж ойлгож байна л да. За тэгвэл одоо яг одоогийн нийгмийн залуучуудын маань хувьд тулгамдаад байгаа асуудал нь юу юм бол яагаад ингэ стресстэй хүнтэй харьцаж чадахгүй ингэ яагаад ийм харьцааны соёлынхаа доголдолтой байд юм болоо та энийг юу гэж бодож байна? Харьцааны доголдол одоо ерөнхийдөө одоо хүмүүс ихэвчлэн бурууга нийгэм юм болчих юм та яах вэ гэж штэ тий. Гэхдээ нийгмийн хэн бүтээж байгаа вэ гэдгийг нь бодох хэрэгтэй байхгүй. Нийгмийн би болон та бид бүгд залуучууд маань бид нэр өөрсдөө бүтээж байгаа байхгүй. Тэр нийгмийг оронгоор нь өөрчлөх боломж нь биднэрт байсараа л бидний тэргээ хийж чадахгүй байгаа нь үнэхээр эмгэнэлтэй бодлоо тий. Чивт хоёр одоо гадуур ингээд явж энэ хүмүүсийн хандлага ямар хөө байгааг ерөөд нь баг залууч маа бүгдээр мэднэ л тий. Тэгсэн мөртлөө яг өөрийгөө өмгөөлөөл ч юм уу тий. Өө надад ямар ч нэг юм одоо буруу байхгүй. Энэ л ингэчлээгээд нэг бурууга хүнээс хайгаал тэгээд тэгснээрээ хүн хитэж хөгжихгүй. Одоо өөртөө одоо тодорхой хэмжээний шүүмжил тавьж ичээр хүн тухайн өөрөө хөгжиж явдаг гэж миний хувьд үздэг л дээ. Тийм учраас ямар ч шүүмжил байхгүй өөртөө хэр халдаахгүй байгаа тохиолдолд залуучууд маань хөгжих боломж байхгүй. Залуучууд маань өөртөө хөгжихгүй байхад тохиолдолд нийгэм маань ямар хөө байх вэ тий. Ерөөд ингэж бодоход ерөөдөө бас хэцүү шттэ. Тийм учраас одоо ахмад буурлууд маа ч юм уу тий одоо юунууд маань бидний одоо өмнөх биднээс ах гişнэр хүмүүс байна. Тэд маань одоо хэлж байгаа үг хэллэг. Дээрмээ залуучуудын маань хүлээж авах чадвар тий. За залуучууд гэхгүй маа гэхэд өсвөрийн ихэнх хүүхдүүд маань гэхэд л одоо нэг хит их эрх яриад эхлэхээр өөргөө мамарддаг. Тэгэл одоо энэ хууль маань чангаллаа. Тэрний хэмжээгээрч одоо нэг бодлын хууль чангахын зүгээр л тий. Гэхдээ бас хүүхдүүд маань хит их ирэх яриад хүний өдөөс арцалдаал багш нь ч үг хэлж чадгүй, ч хэлж чадгүй доошоод ингээл суугаадах нь бас их нийгэм бас жоохон хэцүү эвгүй асуудал л та. За тэгвэл хэрвээ та Орхон аймгийн удирдах албан тушаалтан за цаашлаа засаг дарга байсан бол эмэгтэй хүнийхээ хувьд залуу хүнийхээ хувьд юу хийх байсан бэ хамгийн түрүүнд? За ерөнхийдөө яг засаг дарга гэдэг үг хэрвээ авсан байсан бол тэгээ мэдээж тулгамж байгаа асуудлууд зам тээвэр ингээл боловсрал гэл бүхэл шат руу мэдээж аль аль хөрөж ажиллах нь бол зүйтэй. Гэхдээ гол зүгэл надад эрүүл мэнд тал руугаа илүү хандах. Яагаад бус хүмүүс бас өөрөө бодож магадгүй. Гэхдээ миний хувьд яагаад эрүүл мэнд гэвэл нэгт эрүүл мэндийн чиглэлээр би одоо 7-8 жил нэгт ажиллачлаа. Тэр нэг нийлэн зовлон жаргал юу байдгийг тэрийг ерөөхдөө үзэж байгаагийн хүний хувьд эрүүл мэндэргүй тэрсэн бэлгийн замаар дамжих халдвар энийг буруутал тал руугаа илүү ажил хийх байсан баг та. Тэгээд бүр өөрөө мэдж байгаа баг өөрөө тодорхой хэмжээний төслийн баг удирдах ажиллах байсан баг гэж бодож байгаа. Тэгээд бэлгийн замаар дамжих халдвар одоо тэгээд залуучууд маань хувьд тэр Орхон аймгийн хувьд бол номер 1-ээр жигсэж байгаа халдвар төвчнүүдийн маань нэг болчиход байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө би сая нодлон залуучуудад ингээд бэлгийн замаар дамжих халдварын тухаар хичээл ингээд ороо явж явцад залуучууд маань хөө ийм байдаг юм уу ямар сони ингээл гайхажсэн байхгүй. Одоо 27-8 та залуучууд гэсэн үг шүү дээ. Тэд нэр ингээд гайхаж байгааг хувьд гэж бодохоор энэ боловсрал нь ямар байгаа л энэ чиглэл рүү жоохон анхаарч хөрөнгө зарах. Тэгээд энэ чиглэл рүү явж байгаа ажиллаж байгаа хүмүүсийг жоохон дэмжих байсан баг гэж би бодож байгаа. Тэгээ яагаад ерөөхдөө энэ чиглэл рүү явж байгаа хүмүүсийн дэмжлэг ер нь байхгүй. Одоо миний хувьд төрийн бас байгуулгын ихэд ерөөхдөө сайн дураар үйл ажиллагаа төвчрөөс яг хувийн хувьд дэмжлэг гэхээр яг сүтээ амар хараалагддаг төрийн байгууллага биш учраас их ажиллаж байгаа юм шиг ажиллаагүй юм шиг тэгсэн мөртлөө ингээ харахаар амьдралынхаа их цагийг тэрэнд одоо үрцэн тий. Одоо тиймэрхүү дэх. Тэгэхээр бэлгийн замаар дамжих халдварыг бууруулах талаар эрчимтэй үйл ажиллагаа явуулах байсан баг та. Өөрөө тань яагаад тэгэхээр одоо мэдээж иргээ энэ мэргэжлэрээ 8 жил ажилласан байсан учраас засаг дарга боллоо гэхэд яг л өндөр хийж сурсан, дадсан мэргэжлэр ажиллах юм шүү дээ тий. Хамгийн гол нь юуг нь мэдж байгаа байхгүй нэг тийм тулгамж байгаа асуудлын нэгт маш сайн мэдж байгаа. Хоёрт хүүхд хаанаас төрдөг билээ тийм тий. Монголын маань ирээдүйн болсон өөр хүүхд хаанаас төрдөг билээ. Тэрнийх нь эрүүл мэндийг хамгийн түрүүнд намайг нэгтэл ярих хэрэгтэй байх гэж бодож байгаа. Ерөнхийдөө бэлгийн боловсрал бол хүн ихийн хөвлөд байж өчөөж эхнээс одоо хий хөвлөд бий болсноос эхлээд бэлгийн боловсрал
хичээл өрхтөө баг яригдж эхэлдэг гэсэн. Тийм учраас хүүхдийг дөнгө төрхөөс нь ихсүүлээд тэрийг одоо 9 минут одоо ирээдүйн одоо залуучуудыг ирээдүйн хүүхдүүдийг бэлтгэхийн тулд тэрийг нэхлээд хамгийн түрүү номер 1 ярьж дараачийн дэдийн тулгамдах нийгмийн асуудлууд байна тий тулгамжийн асуудлууд байна тэдний талаар үйл ажиллагаа эхэлсэн. За та одоо цаашдаа одоо энэ төрийн бас байгууллагатай ажиллаад одоо явах уу эсвэл дахиад өөр салбар руу та бас хүч төр үүсэх үү? Та ерөнхийдөө энэ талаар таны хоёрын талаар бодож үзсэн үү? Ерөнхийдөө миний ирээдүйн зорилго гэх юм уу да тий. Би хүүхд хүмүүс одоо төлөвшил тал руугаа тийм үндэ мэрэгчлэн болж цаашаа дэвших хүсдэг, өөр зорилдог ерөнхийдөө болно гэж бодож байгаа. Яг тэгвэл одоо ингэдүүдээ өсвөрийн нөхөрчмөн эрүүл мэндийг ингээд өсвөрийнхэн түгээгээд өсвөрийн ихтэй эхлээд тулж аярцдаг да. Тэгээд тэдний одоо тулгамж байгаа асуудлыг ойлгодог хүний хувьд бол тэр чиглэлээр илүү мэрэгшиж юу аах мэрэгчлэн болно доо. Тэгээд ирээдүйн зорилго маань тиймэрхүү тавигдсан байгаа. Тэгээд яг энэ чиглэлээр төрийн бас байгууллага цаашаа удирдаад авч явах уугүй одоохондоо бол сайн тодорхойгүй тий. Ерөнхийдөө бол өөрхийн чадах хэрэгний зорилгын дагуу энэ байгууллагыг авсан юм чинь чадах хэмжээгээр би ажиллана. Хэрвээ надаас илүү үнэхээр ажиллаж чадхаар энэ чиглэл рүү үнэхээр орчмоор хүн байвал би бол ажиллаа өгөхөд бол бэлэн. Яагаад гэвэл надаас илүү хүнийг би бол хүндлэн өгөхөөс биш тэр хүнийг одоо тэ доошоо хийх юм гарахгүй. Яагаад гэвэл нийгмийн төлөө явдаг хүмүүс бол маш сэтгэлтэй хүмүүс нийгмийн төлөө явж чаддаг. Тиймээс бол ямар ч цайлангүй, ямар ч урамшгүй нийгмийн төлөө ингээд цаг нараа бүх амьдралынхаа их хугацааг зараа явж байгаа бол хэр аргагийн бас хүний хийж чаддаг ажил биш гэж бодож өөрөөрөө бахархдаг шүү дээ. Та амьдралын утга учирыг одоо юу гэж ойлгодог өөрийнхөө бодлоор? Амьдралын утга учир гэвэл хамгийн түрүүнд утга учир нь гэр бүл юм уу да. Тэгээд хамгийн ойрхон байдаг хүмүүс маань гэр бүлтэй. Тэгээд ажил хөдөлмөр эрхлэх одоо мөнгө төрөг олох нь бол зайлшгүй. Гэхдээ бол цагийг гэр бүлдээ өнгөрөөж үр хүүхдтэй сургамж хайрлахаас ихсүүлээд маш их зүйл байна л да. Тэгээд одоо би түрүү ярьсан шүү дээ. Хамгийн түрүүнд одоо хоёр хүн одоо орондоо учирчаад нөхөр нь эхний нь одоо нөхрөө хүмүүжүүлэхтэй. Тэгээд үр хүүхдийг бол эцэг их хоёулаа хүмүүжүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо ерөөхдөө бол хүүхдийн хүмүүжил тал руу бол зөвхөн одоо ээжүүд хандахтэй. Одоо эр хүн бол зөвхөн мөнгө төрөг олох ч юм уу. Энэ бол ерөөхдөө нэг гендер тал руугаа бүр уламжлалт юм шүү дээ. Тэгэхгүй бол одоо бол ерөөхдөө бол эрэгтэй эмэгтэй аль аль нь хамаагүй боломжоор ажил хийж гин ажил хийгээд нэг нь ядарч байгаа одоо завтаа нэг оройн нэрэхэд хоолоо хийцэн үр хүүхдийнхэн хичээл намыг хийлгэцэн сууж авч жишээтэй. Ингээл энэ одоо уур амьсгалаас эхлэл гэр бүлийн уур амьсгал маань ямар байх билээ. Тэгэхгүй л одоо зөвхөн одоо хоол хийх галт одоо аяашаа зуугахан зүгээ эмэгтэй хүний ажил гэж ирчүүд маань их хөвтлэн боддог л доо. Ерөөдөө их залуучууд голцоо тэгнэ. Тэгээд ингээд үнэхээр ингээд одоо эмэгтэй эрэгтэй аль аль нь ажилладаг болсон тий. Ерөөдөө хичээн дээр ярьдаг болсон. Тэр нь 50-50% болсон. Нийгэм дэвсгэр нь аль аль нь одоо дэжлэгийн ажил хөдөлмөр эрхэлдэг болсон. Тэгээ ингээд ахиад эмэгтэй хүний хөлөд ядраад оронгууд чинь гэрэнд ингээд бууцсан нөхөр хүүхдээр нь хоол ундгүй ингээд сууж ивэл тэр хүний сэтгэл санаа ямар байх вэ? Дээрмэд одоо нийгэм маань жоох стресс маш ихтэй. Тийм ахад одоо хүүхдээ яаж гоё хандах вүлээ гэхээс ихсэлээд тэгэхээр нэг сайхан хоолтой халуунд унтаа энийгээд өгтвөл тэр хүний дараа гарах ажлын бүтээмж нь ямар байх вүлээ те. Тэгээд одоо гэр бүлтэйгээ өнгөрөх ихэвчлэн гэр бүлтэйгээ өнгөрөх гэхэр хүмүүс маань мөнгө л боддог л доо. Мөнгөгөөр яаж хоёр хоос хоорондоо гоё романтик орчин үүсэх вүлээ те. Өөр хүүхдээ өмжлөхөөс гадна эрэгтэй эмэгтэй хоёр хүн маань олон жил танилцаж амьдарч хоёр бинийгээ хүндэлж ирээдүйн одоо тэгээ 40-50 жил амьдрахын тулд тэр хоёр маань анх учирсан тэр сэтгэлийг одоо байнгын хадгалж авч явах хэрэгтэй. Тэгэхгүй л одоо чи надтай суусан л бол одоо тэгээ болоо те. Суудсан л энэ үед яаж хандсан ч хамаагүй гээд эртээ эмэгтэй айл айл таланд би нэгээд хүндлэгээ барьж эхэлдэг. Би эндээ гоё анх учиртаа би эндээ гоё сарнаа бариад очдөг, нобор бариад очдөг гэсэн бол тэр нь байхгүй болох жишээний. Энэ бүх ингээд одоо наад захын энгийн зүйл байхгүй болсноор хоёр хүний хооронд асуудал үүсээд тэг гэр бүл салч юм димх одоо нийгмийн маань одоо болохгүй зүйл гарч ирээд байгаа юм л да. Тэгээл дээр нэмээд нөгөө нэг одоо залуучууд маань ажил үнэхээр олдохгүй байна. Ажил хийж байгаа нэг нь ажилдаа хандлага нь муухай
одоо болохгүй те. Бас гэхдээ бас бүх хүнийг бас юу гэж болохгүй те, болохгүй гэж болохгүй те. Болж байгаа залуучууд маань байгаа. Бас би л гээд нэг төрсэн юм шиг одоо нэг намынхаа юугаар нэг ажилд орчаал нэг та тэгэлж тагалцсан хүмүүс бас байна. Гэхдээ тэрийг хийж чадах сэтгэлээрээ байгаа хүмүүс байгаа ахгүй залуучууд. Тэгсэн мөрөд тэд нар маань яг ажилд очихоор арын хаалга одоо байхгүй те, мөнгө төгрөг байхгүй, танил тал байхгүйгээсээ болоод гэртээ сууж ин, гэртээ суугацлаас гутраад арх ууж ин ч юм уу те. Эрэгтэй нөхдөд айл айл нь одоо архинд донтолт маань ихсэж ин гэх юм ингээд нийгмийн одоо болохгүй ингээд юу гарч ирээд байгаа. Тэгэхгүй одоо 90 одоо эхнэр нөхөр хоёр те, найз охин найз банд хоёр би энийг өвдгөө дэмждэг, биенийхээ үгийг сонсдог, би миндээ гоо романтик юу яг ижлэгийн хэвээрээ те 5 жил хэлсэн 10 жил танилцсан байсан ч гэсэн нэг хаяаж гэсэн нэг гоё үхэлцдэг те романтик орчин үүсгэждэг эрэгтэй эмэгтэй хоёр хин хүүхдтэй байхгүй үедээ нэг гоё бүр болохгүй маа гэдэг нэг гоё нэг дар суваагаа дуучдаг ч юм уу те энэ орчин чинь асар их сэтгэл зүйн нөлөөнд дээр мэдээ одоо бэлгийн харьцаанаас нэг зүйл ингээд нөлөөлдөг байхгүй. Тэгэхгүй бол одоо тэгэл энэ бүх зүйлээ ингээд цаг нараа зарцдаггүй ажил гэж очиод унтаал ингээд яваад их юм бол нийгэм маань ямар хөө байдалтай вэ? Стресстэй хүмүүс хэр олон байх вүлээ гэл. За та одоо ингээд төрийн бус байгууллагын тэргүүн за тэгээд маш их хүүхдүүд өсвөр насны хүүхдүүдтэй ажилладаг шүү дээ. За охин одоо хань хоёртоо хэр их одоо зав гаргаж чинь та өөрийгөө одоо хань ижилдээ өөр хүүхдээ зав хэр их гаргаж чадчихин гэж боддог вэ? Сэтгэл хангалуун байж чаддаг уу зав төрийн бас байгууллагын нэг гоё юм нь цаг нарт баригддаг л гоё байхгүй юу? Тийм тэгээд миний ажил болохоор 100% сайн дурын үндсэн дээр болохоор одоо тэ би нийгмийг одоо цаг нарыг эхнэр хүүхдээ одоо нөхөр хүүхдээ зарцуулчих юм бол ажлаас халагдана гэж аахгүй, дарагтаа цагнуулна гэж аахгүй. Гэхдээ яг цаг нартаа би тайлангаа тавих хэрэгтэй, цаг нартаа төлөвлөсөн ажлаа би цаг нартаа хийх хэрэгтэй. Гэхдээ одоо тэрний хажуугаар хүүхдээ загих бол нэг 100% төлөвлөлттэй цаг төлөвлөлттэй 100% холбоотой бол авчна л та. Тэгээд хэдийн хугацаанд нь би завчлаа гарах вүлээ, хэдэн хугацаанд нь өөр хүүхд нөхөртөө одоо хайр халамжаа үзүүлж эхний хүнийхээ үүргийг гүйцэтгэх вүлээ те. Алинд нь би нийгмийн одоо хүмүүс тусалж явах вүлээ гэж 100% цаг төлөвлөлттэй холбоотой бол авчна. Тэгэхээр миний хувьд бол ерөнхийдөө бол үлгэр жишээгээд байх хичээдэг гэсэн учраас одоо хүүхдүүдэд заадаг чи ингээд цагийг ингээд төлөвлөж сурах хэрэгтэй. Энд чинь ирээдүйн чамд хэрэгтэй гэж өөрөө хэлжиж өөрөө тэргээ төлөвлөж чадахгүй байвал надаас хэрэг хүмүүс үлгэр жишээ авах үлээ тий. За одоогийн манай ялангуяа Орхон аймгийн хэмжээнд те манайх бол Эрдэнэт хот маань бол залуучуудын хотоо. За манай залуучууд маань ихэнх цаг одоо чөлөө цаг бол за зөв миний бодлоор бол нэг лаунж, караоке те дисконт чөлөө цаг өнгөрүүлдэм болоо гэж боддیں۔ За та одоо гэр бүлээрээ эсвэл найз нөхдөөрөө хаана чөлөө цаг өнгөрүүлэх дуртай вэ? Ерөнхийдөө бол голцоо ихэвчлэн миний чөлөө цаг нөхөр хоёртойгоо илүү чөлөө цаг өнгөрөөдөг. Бид гурваа цалхинд гарах гэртээ дурсамжтай зүйл хийх ч юм уу тий. Тэгээд ерөнхийдөө би миний одоо зорилгын нэг мах гэр орол амьдралдаг да. Тэгээд гэр ороолын хашаанда өөрхийн тоглог бүр ингээд модон төгөлтэй зүгдэндээ одоо юутэй усан оргилууртай суугсны сандалтай тий. Тиймэрхүү орчинг бий болох гэж одоохондоо залуу хүний хичээж байгаа. Тэгээд тодорхой хэмжээний дефициттэй тэгээд эндээ нарийн ногоогоо өөрөө тарьчдаг, өөрөө тарьсан ногоогоо өөр хүүхдээ одоо дэрүүл зүү хоол тал руугаа бас хангачна. Тэгээд ногоон төгөл эднэр би бол тоглоомын талбай дээр бий болгочингууд маа нөхрийн найзууд тий одоо юу яагаад манай найзууд ингээд манад юм их дуртай болчдөг лөө. Тий ингээд ихэвчлэн тэгээд манайх нэг амралтын газар ч юм шиг одоо манай хүүхдүүд одоо манай клубийн хүүхдүүд маань ч гэхэд багшаа салхинд гарыг гэж манад үздэг. Тэгэхээр ерөнхийдөө эрүүл цэвэр агаарт манай яргуут төрөйд болох байгаас нэг жоохон цэвэр агаартай тэгээд юу зүлэг ногоон ч гэсэн одоо эрүүл гişээрээ байдаг учраас тэндээ байхыг хичээдэг тэгээд. Тэгэхээр ерөнхийдөө цэвэр агаарт залуучууд маань бас зүгээр те цэвэр агаарт гэж гараад арх угаад үл хэрэг байхгүй. Тийм учраас гой тоглоомж наадах тэгээд спортоор хичээлэх энэ бүх зүйл. Гэхдээ залуучууд ингээл үнэхээр залуучуудын юуг газар байхгүй байна гэж гомдлдог болохоос биш өөртөө тэрийг бий болгож болох л байхгүй юу болно. Залуучууд маань одоо тэгээ гэр бүлийн найзууд байж болно. Тэднэрд маань нийлээд юу хийж болох вэ?
нэг 7 хоногт нэг сайхан заал авчиг, нэг 7 хоногт нэг теннис тоглолцож, нэг 7 хоногт өдөр нь гараа салхинд гараад нэг шорлог морлог хийж идэг нэг сайхан агаар амьсгалж идэг. Гэхдээ энэ болгонд архит арс бол хэр аргийн хэрэггүй юм шиг санагдав. Яагаад бол миний хувьд бол архит арсыг маш их чигшдэг. Тэгээ манай хүн ч гэсэн архи хэрэг хэрэгэлдэг. Тэгээд яг хаа залуу хүний хувьд бол одоо амьдралын шаардлагаараа тодорхой хэмжээний байх хэдий ч гэхдээ энийг ер нь бол татгалзахыг хичээдэг. Тэгээд арх гэдэг зүйл манай монголчуудыг дээш нь дэвшиж өгөх боломжийг хааж байгаа болохоос биш. Уул нь яг хоёр дээр үеэс дарс гэдэг зүйл тий одоо сархад гэдэг зүйл байсан хэдий ч одоо энийг маань тодорхой хэмжээгээр хүмүүс маань хэрэглээд одоо юу гэ хэмжээ зараа мэдээж хэрэгэлдэг байсан гэж овоогаагүй болсон баг. Тэгтээ одоо залуучууд маань үнэхээр хөгжий боловсрлыг үнэхээр одоо Монгол улсыг дэлхийн хэмжээнд гаргая гэвэл энэ дарс гэдэг зүйлийг тодорхой хэмжээнд татгалзаж илүү спортлог, илүү оюунлаг зүйлүүдийг хийж байгаасаа л гэж хэлдэг хүсдэг тий. Таны ярьсантай бол миний санаа бол маш их нийлж байна, нэгдэж байна. Яагаад гэвэл би өөрөө залуу хүн. Бас сайхан охины ээж би одоо ингээд ажлын бус чөлөө цагаар бол би найз нөхдөдөө байгалийн сайханд одоо их аялаж зугаалах дуртай. Нэг ёсондоо одоо ерөөсөө би байгалийн тийм үзэсгэлэнтэй газруудад аялах маш их дуртай л да. Тэгээд ингээд бодоодсэн чинь ерөнхийдөө бол нэг залуучууд маань ингэдэг штэ байранд л амьдрахгүй болохгүй. Ерөөсөө хороололт хашаа байсан л амьдрчгал юм бол өстой пепа нэрээ өстой ажлын амьдрал надад амьдрах хэцүү байна. Үр хүүхдээ яаж зөөх ингээл нөхрүүд ингээл шаналгаад байдаг. Тийм болохоор залуучууд маань одоо сайхан өөрийн гэсэн газар аваад дуртай одоо шийдлэрээ шийдээд амьдрах юм бол одоо манай залуучууд маань залуу хосуудын дунд бол тийм маргаан үүсэх шаардлага байхгүй. Залуучууд маань одоо өсөж дэвжих болно шүү гэдгийг бас хэлмээр санагдчихэв. За тэгээд одоо манай нэвтрүүлэг маань одоо энд хүрээд өндөрлөж байна. Одоо миний урилгыг хүлээж аваад натаа хэсгэн хугацаанд ч гэсэн өөрийнхөө хүсэл мөрөөдөлтэй залуучуудынхаа талаар бодлого хуваалцсан мөнхцүүл танд маш их баярлалаа. Цаг зав гаргаад ирсэнд маш их баярлалаа. За тэгээд танд ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Тэгээд ерөнхийдөө эцэст нь хэлэхэд гэр бүлүүд маань ч юм те ирээдүйн одоо Монгол улсыг маань хөгжөөнд дэвжих одоо нийгмийн маань одоо хамгийн бага нэгж буй гэр бүл гэдэг зүйл хоёр хүмүүс хоорондоо их ярилцаасаа дээр нэмээд хөрөнгө зүйлсээс болж хэрүүл маргаан гардаг учраас хөрөнгөө болж игэл хоёулаа хамтаар одоо цогцлоож бүрдүүлж хоёулаагийн хоёр хүний хөдөлмөр орсон зүйлс байхад ядаж чин дээр маргаан үсэх нь маш бага байдаг юм аа. Тэгээд залуучуудаа уриалж хэлэхэд би нэг ойлгоцгоо сайхан ярилцгаая. Одоо тэгээ сошиал ертөнцөөс холхож шиг байж тулж ярилцах нь маш зүйтэй юм аа. Тийм учраас та бүхэн маань ч гэсэн ирээдүйн хүүхдүүдтэй өсвөр үеийнхнийхээ одоо тэгээ шилжлийн насны хүүхдүүдэд ойлгож одоо тэгээ ярилцаарай эцэг эхүүдээ гэдгийг хамгийн түрүүнд хэлмээр байна. Тэгэхгүй бол одоо ингээд сургууль мурлаар явж хахад чинь хүүхдүүд нь бүр ойлгохтой байцсан нэг компьютер ч юм уу нэг утас хараад сууждаг тэрний үдэнд ямар хариулаад тэр хүмүүжүүлэх биш тийм ээ. Тийм учраас нэг эцэг хүүд маань тулж ярьж хараа яшдаг загнадаг тий. Тэрээс удаа гоё найз нөхөр нь байж, өөр хүүхдээ найз нөхөр нь байж эхнэр нь нөхөр нь бие юундээ гэр бүл гэхээс урдаа биенийхээ найз нь байж гоё ярилцдаг байгаасаа гэж юу уриалмаар байна. Тэгээд ерөөдөө одоо энэ сайхан нэвтрүүлэгт намайг урьж одоо өөрийн маань үзэл бодлыг одоо иргэдэд сонсогчдод хүргэж байгаад маш их баярлалаа. Чамд ч гэсэн маш их баярлалаа. Тэгээд танай телевизийн хамт олонд өндрөөс өндөр ажлын амжилт хүсье да. За баярлалаа. За Тэнгэр телевизийн залуу хүнд юу хэрэгтэйг залуу хүн ойлгон чөлөөт одоо нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаарыг хүргээд өндөрлөж байна. За залуучуудтай ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Дараагийнхаа дугаарт иргэн уулзлаа баяртай залуучуудаа.